За, асуулт үг нь нийлээд 5 минут байгаа учраас би эхлээд агуулга яриад дараа нь асуултууд асууя гэж. За, 25 оны 5 сарын 8-ны өдөр та улсын хурлаар томилогдсон. 5 сар 6 хоногийн өмнө. За, таныг томилогдоход тодорхой зүйлүүдийг хэлж ирсэн. За, энээс хойш 5 сар өнгөрчээ. За, яасан бэ гэхлээр бидний ингээд одоо хамгийн гол маргаан болвол төсвийн үеэр өрнөдөг маргаан болвол төсвийн эрэмбэ хийгээд тэр төсвийг одоо ач холбогдлоор нь зорилтод одоо хэрэгжих тэр боломжтой нөхцлөөр нь бид нар яаж одоо ялгах юм бэ гэдэг асуулт одоо гол маргааны сэдэв болоод байгаа юм л да. Жишээлбэл, одоо та бүхэн санаж байгаа байх, 7 сард гишүүдэд мөнгө тараах гэж байна. Тойргийн гишүүдэд тийм, жагсаалтын гишүүдэд тийм гээд л яриа болдог. Иргэд олон нийтийг бухимдуулдаг. А гэтэл энэ улс орн чинь ингээд нэг бүхэллэг эдийн засгийн анатом, эдийн засгийн цусны урсгалтай гэж үзэх юм бол тэр дотор нь бас энэ цагаан хэсний үүргийг буюу дархлааны үүргийг аудитын байгууллага хяналтаараа гаргаж явах хэрэгтэй. За, гэнгүүт үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд энэ төсөв нийцэж байгаа хэсэг дээр аудитаас дүгнэлт өгөхөөр ерөнхий дүгнэлтэндээ бол нийцэж гэнэ гэж гаргадаг ч гэсэн яг детальчилсан буюу одоо нарийвчилсан дүгнэлт эрэмбийн асуудал дээр бол танайх дүгнэлт өгч чадахгүй байгаа. Энийг хийхийн тулд ямар одоо эрх зүйн зохицуулалт хэрэгтэй вэ гэдэг талаар Магнай дарга би тэд удаа дараа ярьсан. 3 4 удаа энэ асуудлаар ярьсан. Тэгэхээр энэ их хурлын гишүүний 8 сарын 26-нд илгээсэн асуулт бол энийг шийдвэрлэхэд бас чиглэж байгаа. Бид энэ аудитын байгууллагын тайлан тооцоо хяналтыг бие даасан хараат байдлаар илүү үр өгөөжтэй олон улсын стандартад явуулах тусам манай улсын төсөв тодорхой, төсвийн эрэмбэ ойлгомжтой, түүний хэрэгжилт нийгэмд үзүүлэх үр нөлөө тэр одоо хөрөнгө оруулалтаар илэрч байгаа энэ бүх зохицуулалт нь ил тод болох гээд. Тэр ингээд нөгөө нэг одоо чөтгөрүүд детальд байдаг гэдэг шиг яг ийм зүйл болчихоод байгаа юм аа. За, тэгэхээр гол асуудал болохоор илгээсэн асуултын дагуу Магнай даргын байгууллагаас нийтдээ 11 хуудас материал ирүүлсэн байгаа. За, сая бол танилцуулгын цаг товчхон учраас энэ бүхнийг ярьж амжаагүй. За, нэгдүгээрт энэ аудитын та энэ асуултуудад маш товчхон энэ хугацаандаа багтаад хариулаач гэж байгаа. Аудитын шийдвэрийг хэрэгжүүлэхэд хууль эрх зүйн орчны тодорхойгүй байдал гэж байгаа. Маш товчхон энэ дээрээ улсын их хурал та танилцуулга хийж байгаа учраас, байнгын хороонд танилцуулга хийж байгаа учраас яг энэ асуудал дээр та хамгийн чухал зүйлүүдээ хэлээч гэж байгаа. Тэгэх юм бол их хурлаас байнгын хорооноос ч гэдэг юм уу энэ дээр бас анхаарал хандуулад энэ орчныг боловсронгуй болох, илүү тодорхой болгоход бид нар алхам хиймээр байгаа. Нэг. Хоёрдугаарт төрийн аудитын байгууллагын үйл ажиллагаанд хараат бус хэрэгжүүлэх эдийн засгийн баталгааны талаар гэж байгаа. Энэ дээрээ бас яг ингээд хамгийн чухлыг нь хэлээч. Сая бол ийшээгээ танилцуулах чинь орж чадаагүй дууссан. Гуравдугаарт тэр засгийн газраас улсын их хурлд өргөн мэдүүлсэн улсын жилийн төсвийн төсөлд орлого нэмэгдүүлэх, зарлагыг бууруулах, төсвийн санхүүжилтийн үр ашиг дээшлүүлэх талаар энэ дүгнэлт саналыг өгөөд байдаг. Энэний хэрэгжилт нь учир шалтгаан, учир зүйн одоо хувьд бол үр дагаврын талаар та танилцуулга ирүүлсэн байгаа. Яг энэ дээр жишээлбэл одоо яг юун дээр бид нар энэ хэрэгжилтэн дээр алдаад байна. Өөрөөр хэлбэл олон улс хэллэгээр бол implementation буюу хэрэгжүүлэлтэн дээр бид нар алдаад байгаа шүү дээ. Энэ дээр та нэг маш товчхон хариулт өгмөр. Яг тэгэхээр цаг байгаа учраас товч товч хариулт өгөөд за дараад нь болохоор энэ улсын нэгдсэн төсөв дэх хөрөнгө оруулалтын төсөлд одоо энэ гол юм чинь орж ирж байгаа. Төсөл хөтөлбөр, арга хэмжээ, худалдан авах ажиллагаа, гадаадын зээл тусламж, хандив санхүүгийн дэмжлэгийн төлөвлөлт гүйцэтгэл, ашиглалт, зарцуулалт, хэрэгжилт, тайлагналт дахь гол алдаа гэж. За, энэ дээр бол хамгийн чухал зүйлүүдэд та байнгын хорооны хурал дээр хэлмээр байдаг. Энэ дээр чи одоо ингээд улс төрийн гол маргаан болдог. Энэ дээр чи улс төр тогтворгүй байх гол юм болоод байна шүү дээ. Одоо үндсэндээ бол одоогийн Монгол төрд нүүрлээд байгаа хямралын гол зангилаа асуудал чинь энэ дээр яваад байна шүү дээ. Жишээлбэл нүүрсээр илэрч байна. За, эдгээрийг тэгвэл яаж дахин давтахгүй байх эрх зүйн орчин тал дээр та мэргэжлийн байгууллага удирдаж байгаа хүний хувьд танай байгууллагын дүгнэлтээс хамгийн гол санаануудаа л хэлмээр байгаа. Тэгээд байнгын хорооны даргаас хүсэхэд бас энэ аягүй чухал асуудал байна. Түрүүн бас энэ Тэмүүлэн гишүүн ч гэсэн онцолж хэлж байгаа асуудал өрийн удирдлагатай холбоотой асуудал. Энийг бас улсын хурлын гишүүддээ энэ байгууллага юу одоо юу гэдэг улсын хурлын гишүүдэд түгээж өгмөр байгаад. Энийг мэдээлжүүлмээр байгаад. А аудитын байгууллагаас нэг зүйлийг нэмээд хүсэхэд бол та бүхэн энэ дээр жоохон ажилсаг юу гаргаад ажилсаг байдлаар хандаад яг ийм презентац хэлбэрээр хийгээд маш богино хугацаанд товч ойлголт гол агуулгуудыг ойлгох түвшинд хялбарчилсан мэдээллийг дэлгэрэнгүй мэдээлэлтэйгээ хамт байнгын хороонд өгчих юм бол энийг бас гишүүдэд уншуулмаар байгаа.. За, энэ асуултуудад хариулъя. За, 5-2. Манганарсан хариулъя. За, би товчхон хариулахгүй цаг бас амждаггүй юм байна. За, аюулгүй үндэсний аюулгүй байдлын одоо үзэл баримтлалд төсөв нийцэж байгаа эсэхийг бол бид ерөнхийд нь үзээд нарийн шалгуураар бол үзэж дүгнэж чадахгүй байгаа. За, энэ талаар аюулгүй зөвлөлийн ажлын албатай яриад хоёр талаасаа ажиллаж байгаа. Тэгээ ойрын хугацаанд бид энэ асуудлыг шийдээд тэгээ Эрдэнэболд гишүүнд би энэ талаар мэдээлэл өгье гэж бодож байгаа. Би хэд хэд удаа аюулгүй зөвлөлийн нарийн бичгийн даргатай ярьсан. Одоо ойрд нэг уулзах хүсэлт тавьсан байгаа. Тэгээд энэ маань шийдэгдвэл нэлээд сууж яриад ингээд танд богино хугацаанд шийдээд ингээд танд мэдээлэл өгнө. За, аудитын байгууллага бол хараат бусаар ажиллах ёстой гэдэг дээр энэ олон улсын байгууллагууд манайхыг бас үнэлж дүгнээд хараат бус нь бол болж гинэ. Тэгэхдээ санхүүгийн хувьд нь бол ийм ийм асуудал байна шүү гээд ингээд анхааруулсан байдаг юм байлээ. Энийгээ бид нар одоо сангийн хамттай болохоор ойлголцоод бас яриад явж байгаа. Аудитын шийдвэрийг хэрэгжүүлэх асуудал дээр бол хуучин манай аудитын шийдвэр бол ингээд нөгөө гүйцэтгэх хуудсаар бичигдээд бас ингээд гүйцэтгэгддэг байсан. Тэгээ одоо бол энэ захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хууль болоод иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хууль хоёр дээр манай энэ одоо нөгөө зөвхөн татварын байцаагчийн одоо татварын төлбөр тогтоосон акт болоод шүүхийн шийдвэрээр одоо тогтоосон тэр шийдвэрийг л гүйцэтгэнэ гээд одоо гүйцэтгэх хуудас манайд бичигдэхгүй байгаа. Тэгэхээр бид бол энэ дээр яг энэ жоохон албадлагын журмаар явах юм жоохон сул байгаа. Тэгэхээр манайх бол хуулийнхаа орчин болоод бусад бүх судалгаануудыг хийгээд бэлэн болгосон. Тэгээд энийгээ бид нар энэ чиглэлд нь саналаа оруулж ирээд шийдвэрлүүлээд явчихвал энэ үр дүнд хүрнэ гэсэн ийм тооцоо хийж байгаа. За, манай байгууллагын тухайд бол өөрөө аудитын шийдвэрийн хэрэгжилтийн газар гэж тусдаа ийм газартаа олсон. 19 оноос хойш бүх шийдвэрийг, 20 оноос хойш бүх шийдвэрүүдийг бид нар эмхэтгээд биелсэн биелээгүйгээр нь ялгаж салгаад тэгээ одоо ингээд хөөцөлдөж ажиллаж байгаа. Ялангуяа гэмт хэргийн чанартай байж болзошгүй. За, бас одоо хариуцлага тооцоолохдоо ийм асуудал руу бид нар бас нэлээд анхаарал тавьж орж байгаа. За, энэ тал дээр ингэж хариулах байна. За, засгийн газраас өгсөн төсөв дээр бид бол өнөөдрийн байдлаар нэг орлого нэмэгдүүлэх нь 51 орчим тэрбум төгрөг. За, зарлага бууруулах нь бол 89 орчим тэрбум төгрөг. Нийтдээ нэг 140 орчим тэрбум төгрөгийн одоо зардлын ийм орон зай байна гэдгийг бол нэгдүгüрт хэлсэн. Хоёрдугаарт төсөвлөлтийн шаардлага хангахгүй байгаа зарим барилга байгууламжийн энэ онд санхүүжих дүнгийг нийлүүлэх юм бол бараг ингээ 300 тэрбум төгрөгийн ийм орон зай байна гэдэг л энэ саналаа бид нар гаргаж өгсөн байгаа. А ер нь бол төсөв дээр бол зардал бууруулж орлого нэмэх, ялангуяа энэ одоо халамжтай холбоотой тэр одоо зорилтот төлөвийг чиглүүлэхтэй холбоотой ийм асуудлууд бол За, нэмэлт 1 минут өгье. Одоо яг өнөөдрийн байдлаар бол бид нар ингээд төсөв дээр гаргаж тавиад бүх одоо төсөв захирагч бүрээр нь одоо ингэж орлого хасъя. Юу орлого нэмье. За, ингэж зардлуудыг танъя. За, ялангуяа энэ дотор сургалт, хурал зөвлөгөө, семинар, за тэгээд одоо бусдаар гүйцэтгүүлж байгаа ажил үйлчилгээ. За, дээр нь энэ дотор байгаа нэг юу цахимжилттай холбоотой ийм зардлууд, за тэгээ гадаад арга хэмжээ, уулзалт ёслол гэсэн ийм чиглэлүүд рүү бид нар голлож анхаарч одоо энэ саналуудыг гаргасан байж байгаа. Өнөөдрийн одоо гаргасан бүх саналуудыг бид нар одоо байнгын хороон дээр хороо салбар харьяалах чиглэл чиглэлээр нь гаргаж тавиад ингээд хэлэлцүүлэхэд бэлэн бэлтгэл хангасан байж байгаа.